байх. Тэгээ 6 сарын 24-нд гэж байгаа юм байна. Тэгэхээр 22-ыг хасаар 6 сарын 2-нд юу яах гээд байна л да. Нөгөө нэг сонгуулийн сурчилгаа эхлэхэд. Гэхдээ хүн шиг нэг хүүхдэд баярлуулмарх юм 6 сарын 1-нд. Нээдэмтэй сонсогдож магадгүй. Энд чи гэр бүл гэдэг чи хамгийн чухал шүү дээ. Маргааш би сонгуультай бай гэж хэлээд одоо юу гэдгээ мань мичиг хүмүүс бол байхгүй яваад өгөх нь байна л да. А та нар бол бас тэгэл байх. Тийм учраас ядаж 6 сарын 3-наас гээд 25 байж болтгүй юм уу? 24 гэдэг яг яаж бодоод тооцоод гэсэн. Тэгээ би харсан чинь 3 дахь өдөр юм байлээ. 24 чинь тийм ээ. Тэгээ 4 дахь, 5 дахь гэдэг ингэдэг. Ер нь уг нь бол бусдын юу харахад бол амралтын өдөр аль болох 22 байвал зүгээр юм байлээ л дээ. Тэр өдөр намарч чинь. Маргааш нь ажилтаа гэн. Тэгээ нөгөө өдөр намарх юм. Одоо юу гэдгийг нэг иймэрхүү байгаа. Тэгэхээр энэ бусад үе жишг ямар байсан юм бэ? Тэрийг мэдмээр байна. Тэгэхгүй болохоор яг ингээл одоо энэ жил бол энэ арт хүмүүс бас нэг өгүүлгээд энэ ус төржилтөөс залхацлаа шүү дээ. Коронавирус ине тэрэгээд одоо нэг өгүүлгээд цагаан сараа тэмдэглэж чадахгүй байдаг. За нэг хүүхдээ нэг аятайхан баярлуулъя гэсэн чинь намууд маргааш сурчлагаа шүүгээ ерөөсөө амраахгүй дээ. Гэнт маргаашаас нь болдгоо би холон тийм жишг нийтэн асуудал нь ганцхан надтай ч холбоотой байгаа юм шиг. Тийм учраас эмэгтэйчүүдийг бас амраамаар байна л да. Тэр чинь бас хүүхд хүүхдээ инээтэрэгээд бас л эмэгтэй хүмүүс шин. Тэгээ нэгэндээ сайхан одоо юу гэдгийг эмэгтэй одоо их хурсын баяр гэдэг үр хүүхдтэйгээ байчаа дараа нь сонгуульд сувчилгаанд маргааш нь зүгээр мордоо тавилттай байв шин. Тэгэхээр энийг нэг ядаж 3 байж болтгүй юм уу? Тэ. Би бол тэгэж бодоод байна л да. Тэгээ манай Бямцогт даргуул бол одоо төрийн бас байгуултын байнгороо нар их ширүүн байна. Ерөнхийдөө чинь сонгуулийн ажлын хэсэгт орохгүй гэж орг аль алах цохол